Өмнөгов аймгийн 70 чатгад сумын хувьд сүлэнчлүүдэд хүн амын өсөлт явуулын хүн амын хэд төвлөрлөөс шилтгаалan агарын бөхөөрөл хүндхэн асуудал болоод байна. Тиймээс агарын бөхөөрлийг бууруулах чиглэлээр үе шаттай төсөл хөтөлбөрийг орон нутгаас хэрэгжүүлж байна. Энэ ажлын хүрээнд агарын бөхөөрлөгөө өмнөгов хөтөлбөр хэрэгжиж 70 чатгад сумын гэр хорооллын 4000 гаруй айл өрхийн 63% дутаагүй давхар шаталттай нүүдэлчин зуухыг хөнгөлттэй үнээр нийлүүлж байна. Энэ бол одоо нийт одоо 1 сая төгрөгийн үнэтэй юм зөөх байгаа. Тэгээд эзнээс иргэдээс 100 сая төгрөг гарна. Тэгээд үлдсэн 900 сая төгрөг нь одоо нутгийн хэсэг хөтөлбөрөөс нутгийн хэсэг болгож одоо ард ирээд очиж байгаа. Тэгээд энэ бол Европын холбооны улсад туршигдсан Монгол улсын зохион бүтээгч инженерүүдийн хийсэн ийм зуух байгаа. Тэгээд энэ зууханд бол бид маш их ач холбогдол өгч байгаа. Одоо хэрэглэгчд маань одоо санал дүгнэлтэд хэлнэ. Тэгээд энэ аймгийн төвийн одоо утаг, өвлийн утаг бууруулах зорилгоор одоо бидний амлсан, иргэдтэй амлсан нэг том ажиллагааны үйл ажиллагааны нэг бол энэ ажиллагаа болж байгаа. Зуухны талаар гэвэл одоо ингээд агарын бохирдлыг багасгадаг. Ингээд нэг бараг утаа гарддаг юм шиг байна. Одоо би сая энд үзлээ, харлаа, танилцлаа. За урчилгаа өгч байна. Манай орон нутгад их л сайхан л цоох болж байгаа юм байна гэж би ойлгож байна. Тэгэл ямар цайвар чад галлаад үзээ сайхан болох байх. Одоо энд шатаж байгааг харахад бол сайхан байна. Ер нь бол сэтгэл бол өндөр байлгүй яг уу орон нутгад ийм ийм орж ирнэ гэдэг бол энэ бол бас чухал асуудал. Манай орон нутгад байдаг энэ Улаанбаатар хотод ч юм яаж үүдгийг мэдэхгүй юм зүгээр. Манай орон нутгад бол их л хэрэгтэй одоо утаагаар өвөл их болж байгаа. Надад бас тэгэд хөнгөлөлттэй өнөр бидэнд олгож байгаа юм. Энд өдөр бол баяртай байна. Энэ бол нутаг орны маань хэсэг боён байх гэж ойлгож байгаа да. 70 чатгад сумын нийт хорооллын 90% нь гэр хорооллоос бүрддэг. Гэр хороолтын айлхуудын яндангийн тоог цөөрүүлснээр агарын бөхөрдлийн хэмжээ буурах боломжтой гэж үзэж байна. Утааг ухтыг бий болох зорилгоор айлхуудыг цахилгаанаар халаах дэвшүүлэлт технологийн нөтрүүлэн мөн хөнгөлөлт урамшуулалт хамруулан ажиллаж байна. 2300 айл шөнийн тариф тоолоор толбогдсон байна. Өөрөөр хэлбэл одоо яндагаан буулгаж цахилгаан халаагууртай болсон байна. Мөн одоо бид нэгдсэн үндэсний байгууллагатай хамтарч энэ гэрийн дулаан алдалтыг багасгадаг чип төслийг хэрэгжүүлж бас цахилгаан толуулж байгаа. Тэгээ ер нь яванда бол одоо энэ тоонлогоо станц дээр ашиглалтанд орчвол нийт айл өрхөд маань одоо цахилгаанд холбогдох бас боломжтой байгаа. Тэгээд тэр хүртэл энэ зуух маань бас ач холбогдлоо өгөх хаа гэж бодож байна. Давхар шаталттай нүүдэлчин зуух дортог угарын хорт хийг 100% шатааж утаагүй болгодог. Түлш зарцуулалтыг 3 дахин багасгаж 4-5 кг нүүрсээр 8-12 цаг дулаанаа тогтмол барьдаг. Яндан хөөлөхгүй үнс баг гардаг зэрэг олон давуу талуудтай юм а. Манай нүүдэлчин зуух энэ бол манай 3 дугаар үеийн зуух шинжлэгдсэн. Монголд нийлүүлж байгаа олноор нийлүүлж байгаа анхны байгуулга нь болоод өмнөө болж байгаа. Тэгээд юуны сайжруулсан зуухны зарчимтай ажиллахын. Тэгээд модоо тэгээд асаагаад янгуут манай төхөөрөмж маань ажиллаж эхлээд одоо ингээд юугаа нүүрс рүү орчих нүүс маань асаж байгаа. Тэгээд төхөөрөмж маань өөрөө утаагаар шатаачиж байгаа учраас ингээд зүүнээс бол утаа гардаг. Агаараа тохируулахтаа үлийн доодох үнс хав очоороо ингээд тохируулцдаг. Ягаад бүт одоо манлаа гэж бодох юм бүтэн хаачна. Тэгэхээр нэг 2 цагийн дараа ч юм уу одоохондоо бол ингээд энэ гүрээ таглаад юу очих. Тэгээд энэ бүтэн шаталж байгаа үед бол одоо манай янд гар бол ингээд утаа байхгүй. Ягаад гэхээр манай тэр нөгөө юу төхөөрөмж нь утаагаа бүрэн шатаачиж байгаа. Сая шинжлэх ухааны академи хими хөрөлөн дээр шинэ лабораторийн тоног төхөөрөмж аваад тэрүүгээр шинжилүүлсэн. А тэрэн дээр юу гэхээр угарын хий ялгараагүй гэсэн дүгнэлт гарсан. Тийм зөөх бол ер нь баг дэлхий дээр байдаг юм да. А тэгээ манай бусад үзүүлэлтүүд тэр нөгөө тортог азотын давхар эсэл тэр нөгөө дөрөв юу байгаа штэ. Тэдэр маань бол орлоо Монголын стандартаас зарим нь 15 дахин бага байдгийг гэрсэн хавар энэ Европын холбооны улсын лэгтгэмжлэлсэн лабораторид шинжилгээгээ өгсөн. Тэрэн дээр бол мөн харин тэр улсын Европын стандартыг хангасан гэж гарсан. Оо, тэгтэй хэн баярлж байна шин ч. Өөшөө хэрэгэлж үзээг болохоор зуухны талаар бол хэлэх юм аа зөвөр сайхан юм хэсгэж юу яасан энэ хүмүүстээ баярлалаа гэж хэлээ. Энэхүү зуух нь зөвхөн 70 чатгад сумын иргэдэд зориулсан бөгөөд зуух тусбар сэрийн дугаартай зарж борлуулах боломжгүй юм. Цааш дамлан худалдуулах тухайн иргэн зуухны үндсэн үнийг эргүүлэн төлөх нөхцөлтэй юм аа. Мөн давхар шаталтатай зууханд зөвхөн угаасан нүүрс төлөхийг анхааруулсан байна. Учир нь түүхийн нүүрс нь калори өндөртэй тул зуухны эд ангийг гэмтээж эдлэгэний хугацааг богисгох эрсдэлтэй юм байна.